Сайн байцгаана уу? За, гэртээ йога хуудсны маань йог хийж сурах 30 хоногийн одоо аян гэх юм уу, те 30 хоногийн аяны маань 7 дахь өдөр ирж байна. За, ингээд 7 дахь өдөр маань бид нэр өөрийнхөө дээдлийн мөчтгийг дээд мөчт маань юу вэ, те? За, тэгээд йог хийхэд бидний дээд мөчт ямар байх ёстой, яаж хийвэл танд илүү одоо зөв хялбар аюулгүй хийх талаас нь өнөөдөр зааж өгөх болно. За, тэгээд бас нэг гол юм нь болохоор бидний дээд мөчтөд мөр, дал мөр маань орж байгаа. Тэгээд бид нар одоо ялангуяа сүүлийн үед суудлын ажилтай хүмүүс маш их болсон. Тэгээд ийм ирүү урагшаага, тэгээд нуруу бүхтгэр иймэрхүү байрын хүмүүс бол их олон болсон тий. Тэгээд за, яг ийм хүн ийм байдалд орсноос болоод хүний биед ямар ямар таагүй өөрчлөлтүүд үүсдэг. За, тэгээд тэрнээс бид нар яаж урдчлан сэргүүлэх үү? За, тэгээд бас йогаар түүнийг хэрхэн засаж одоо сайхан тэнэгэр мөртөө болох уу гэдэг талаас нь өнөөдөр хичээлээ явуулах болно. За, тэгээд 7 дахь өдөртөө тавтай морил. За, юуны төрөнд дээд мөчд гэж аль хэсгийг хэлж байгаа те? Тэгээд яагаад заавал энийг үзэх ёстой талаар ярилцаж үгэн. За, дээд мөчд гэдэг маань бидний гар сарвуу, алга, бугуй, шуу, тохой, буглаг, мөр, тэгээд дал хэсэг маань оролцдог байгаа. За, тэгээд йогийн байрлалууд дээр гар дээр тулсан маш олон байрлалууд хийдэг те. Ялангуяа нөгөө нарны мөргөл хийж байхад доошо харсан нохой, ширээ байрлал гэх мэт яг гар дээр тулсан маш их тасгалууд хийдэг. За, тэгээд тэдгээр тасгалуудыг зөв хийх юм бол одоо таны биед ямар нэг тийм эвгүй байдал үүсэхгүй, харин буруу хийгээд эхлэхээр байнгын давтамжтай хийдэг учраас таны жоохон ямар нэг нөгөө уул зангирсан байсан, угаасаа зангирсан байсан, та угаасаа эвгүй тавьдаг байсан таны тэр байрлалыг чинь засахгүйгээр яг тэр өөрийнхөө дадал зуршил болсон тэр хэв шинжээрээ хийгээд эхлэхээр таны би бас илүү жоохон хөшигтэй, илүү бас таагүй мэдрэмжийг одоо мэдрэх тиймэрхүү байдалд ордог. Тийм болохоор за, дээдлийн дээд мөчтөө таниад, тэгээд алийг одоо буглаг, зарим хүмүүс одоо жишээл буглаг гэтэнгүүт бугуугаа хилээд идэгч гэх юм уу те, ингээд олон хүмүүс зааж байгаа учраас энэ болгоныг хилж өгчөж байгаа. Ингээд та бүхэн сурчих юм бол дараа нь би баг ганц үг хэлгээд лаан тэрийгээ би засах хэстэн байна гэд ойлгочих учраас ийм хүү дэлгэрэнгүй ярилцаж байгаа шүү. За, хоёр дахь зүйл маань болохоор түрүүн би хэлсэн те, хүн яагаад бүхтийгөөд ээдгүү те, хүн ингээд нөгөө суудлын ард, компьютерийн ард ч юм уу те, эсвэл зурагтны урд суухаараа хүн яагаад ингээд бүхтийгөөд ээдгүү те, ингэснээс болоод танд юу үүсдэгүү гэдгийг одоо ярилцъя. За, хүн ингээд урагшаага одоо бүхтгэр энэ шинжийг бол дээд мөчтийн хам шинж гэд бүр одоо хүн болгонд яадаг үүсдэг тэм зөвөр байдлаар одоо хүм юу эмчнэр авч үздэг. За, тэгээд ингэснээр юу болдог вэ гэхээр таны хойтлын чинь дал мөрний булчин маш их чангардаг. Учир нь таны эрүү толгой чинь урагшаага яваад эхлэхээр таны одоо их бие чинь хүүе эрүү минь толгой минь яагаад урагшлаад байгаа юм бэ? Илүү чамаг татты татты гээд татцаар агаад бидний хойтлын дал бүр ингээд булчингууд нь ингээд амар юу атсан байдаг. Юу гэвэл одоо ингээд маш тийм хатуу чанга болсон байдаг. Тэгээд ирэхээрээ нөгөө одоо бид нар чинь ярьдаг штэ те, би одоо ах нь их чинь залуухан байхдаа их сайхан урт хүзүүтэй байл, хүзүүтэй байлаа гэд одоо харангуут хүзүүг олцсон хүмүүс эдг те. За, тэр хүмүүс яадаг вэ гэхээр бас яг залуугийнхаа туршид ингэж юм хийсээр байгаад те, нөгөө ажил мэрэгжлийнхэн байдлаас өөрийнх нь амьдралынх нь хэв байдал маягаас болоод тэгээд тэр хүмүүс нас явахдсан таны хүзүүч юм байхгүй болоо, тэгээд ийм болох нь байна те. За, ингэснээр юу болох вэ гэхээр угаасаа ойлгомжтой ингээл толгоо хүзүү хөшөөл те, таны тархи руу явахдсан хангамж муудаал, таны тархи толгоо өвдөл. За, тэгэл энэ тент чин чат пат хийгээл жоохон хөдлөнгүүтэл нүдэнд чин орч манараал ингээл ядраад те, ингээд маш олон таагүй байдлууд үүснэ. За, тэгээ дээрэс нь нөгөө нэг ингээд хойтлын чин дал мөрний юу ингээд амар хатуурч хар, уртлын чин хүзүүний
энэ булчин шүрмэс ямар ч ажиллагаагүй зүгээр л нэг юм болчин. Тэнгүүд чинь хоошоогоо давхар ирүү бий болоод тэгээд ингээд нөгөө хүзүүгөө болох байдал чинь бас энэчнээс үүдсэн тийм. Тэгэл давхар ирүү бай бий болоод бүр ер нь л хүний биеийг айгүй тэмдээд хэсгийг чинь маш тийм эвгүй байдалд оруулна. За тэгээд яг иймэрхүү үед хүний амьсгал ерөөсөө жигд орч чаддаггүй. Ерөөсөө дандаа амьсгал нь ийм өнгөцгөн явагцсаар агаад тэгээ маш хурдан түргэн ааштай болно тий. Юмыг айгүй тийм сайхан ууж өгөх тэгж хэн байдлаар нь дүгнэл тэгээл ерөөсөө энчээ ингээл мэтгэлцээ явагдаад идэг юм чинь энчээнээс бас болдог байх нь. За тийм болохоор өнөөдөр бүгдээрээ яаж энэ нэг юу бүхтгийг удаага нуруу урагшаа яваад байгаа энэ нэг толгой ирүүг яаж нэг сайхан засах гэдэг тал дээр ажилцгаана. За миний хувьд ч гэсэн ер нь би өөрөө багасаа ингээд нэг иймэрхүү байдлаар өссөн тий. Тэгэд ер нь миний чих жишээл бол одоо яг мөрнийхөө харалтаа биш ер нь жоохон ийм гээд өөр дээрээ би бас нилээ одоо ажиллаж байгаа тий. Тэгэд мэдээж хэрэг та одоо жишээл би йогийн багш олон жил жоохон 3 жил йог хийсэн гэд тэгэхэд чинь одоо ажиллах нь л миний юу ингээд одоо хүртэл одоо засагдаагүй ч гэж яах вэ? Одоо хүртэл одоо надад энэ асуудал байсаар байдаг. А гэхдээ баг багаар засарч байгаа. Тэгээд намайг ингээ харахад л миний хода засаагүй байгаа юм чи та бүхэн ганц удаагийн хичээлийг хийгээл амар гоё тэнэгэр болчихно гэж бити бодоорой. А баг багаар хийгээд те айжимда та өөрийнхөө амьдралын хэм маяг дадуулаад жоохон ч ихсэн ингээ хөдлөөд жоохон юм хийж сууж явах та за одоо нэг сайхан тэнэлгээд авъя гэд дээгүүрээ тэнэлгсэн тасгал хийгээд ах юм бол таны тухайн үед тэр хүчтэн байсан нурууны те хүчтэн байсан тэр дал мөрний асуудал учраас сайхан болно. Дагаа таны тархитлогоо сайхан сэргээд ирнэ. За иймэрхүү олон төрлийн ач холбогдолтой байх нь. За бүгдээрээ тасглаа эхэлцгээе. За бүгд доошоогоо сөхөрт суугаад өвдгөө нийлүүлээд нөгөө өчтөр өмнөх хичээл дээр ярьсан те өсгийгөө нийлүүлээд өлмийгөө нийлүүлээд тэгээ хоошоогоо суувал болохоор байвал ингээ хоошоо суучин. За болохооргүй байвал үсгийн гадагшаага байж болно. За бүр ивгүй байгаад ах юм бол энэ нөгөө шагаа хэсгэрээ нуглардгүй хүмүүс байх юм бол хөлмий дээрээ гიშгээд сууж болно тий. За тэгээд сайхан сөхөрч суцгаагаад ахар сүлээ сайхан суллаад тэгээд толгойнхоо оройгоор сайхан ургаад энчэнэ нэг 3 амьсгал сайхан тайвширчээ. Та бүхэн дасгал хөдөлгөөн хийхээ өмнө нэг дандаа нэг те 3-5 амьсгал нэг сайхан тайвшир тахыг хичээж агараа. Шууд хөдөлсөн дасгал хөдөлгөөн удаан үргэлжилдэггүй. Хүн жоохон байж байгаа л нөгөө сэтгэл нь тогтоогүй байсан учраас маш хурдан сарнждаг байгаа. Тэгэхээр дасгал хийхээ өмнө амьсгал дээрээ төвлөрөөд гүнзгий амьсгал авч гаргаад эхлээд сайхан тайвшираад амьсгалаа тогтворжуулаад сэтгэл санаагаа сайхан нэгэн үзүүрт олоход байна тийм ээ. За дахиад нэг гүнзгий амьсгал аваад гаргая. Хаажим хоорчныхоо чимээг сонсоод тэгээ дахиад нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргая. Таны амьсгал тэгээ дээрэс нь магадгүй таны сэтгэл жоохон аливаа юмд яарч түгшээд байгаа бол тэрийг анзаараа тэгээ тайвшруулах юм чи. За ажин хүн үдэ нэгэд. За тайвширсан байх гэж найдаж байна. За одоо энэ чэнэс бүгдээрээ мөрийг доошлуулангаа тий. Мөрийг йогийн байрлал хийж явах дандаа мөрийг сайхан доош нь итгэвчүүлж өгнө. Тэгж агаад гарыг дээш нь өргөн. За би сайхан уртлаасаа харуулж үгэн. Амсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Амсгал гарахтаа урагшаага сунаад дух газар гараар урагшаа сунж өгнө. Амсгал чигэд бүгдээрээ сайхан сунж мөргсөн дасгалаар бие халаая. Амсгал аваад айж хүн дэшийг өндөлөө. Амсгал гарахтаа хоёр гараа кактус шиг хоёр тийш нь өв. Алгын ингээд сайхан юу байгаад тэг я кактус шиг харагдаж байгаа зү. За энэчнээс айж өвхөн гарыг цээжиг дэлгэж байгаа. Тэг амсгал гарга тайвшри. За одоо дахиад хоёр гараа хоёр тийш нь
сунгаж агаад дээшээгээ нийллээ. Хоёр гарыг сайхан чаталж агаад мөрийг доошлуулангаа гарынхаа үзүүрээр дээшээ сунаад. Тэгээд амьсгал гаргаад урагшаагаа сунлаа дуух матрасн дээр гараараа урагшаа сунж өг. Амьсгал авч гаргаа тайвшрий. Дахиад амьсгал авахдаа айж ахын дээшээ өндөгөө. Гаргаад хоёр гар кактус. Тэгээд гарыг доош нь буулгаад хавирга ходоодоо дутагшин тайвшруул. Тэгээд хоёр гараа биеийнхаа дагуу хөндүүлээд дахиад амьсгал авахдаа хоёр гараараа сунаад дээшээгээ сунлаа. Мөрийг доошлуулангаа гараараа дээшээ сунж өгнө. Гаргаад урагшаагаа сунаад дух матрасн дээр гараараа сунж өгнө. Айж ухаа амьсгал аваад өндөглөө. Дээшээ сунаад амьсгал гаргахтаа хоёр гар кактус айж ухаан гараа буулгая. Цээжээ хавиргаа дутагшин хоёр гараа өвдгөн дээрээ тавиад тайвш. За одоо үргэлжлүүлээд бүгдээрээ дөрөв үнэлчээ. За дөрөв хөдлөж агаад ширээ байрал дээр ирэн те. Бидний дөрөв мөчт маань ширээний маань хүл гэж бодоод гарынхаа дундлын хурууг чанх урагшин алгаа сайхан дэлгэж агаад алганыхаа бүхий л хэсгээр идэвхтэй матрасн дээрээ дараад өг. Ялангуяа нөгөө долоовар хурууныхаа яг тэр матрасн дээр хурж байгаа тэр хэсгээр сайтар идэвхтэй дарж өгөөрэй. За тэгээ хойдлынхаа үлмий дээр гიშгэж агаад баан зорилт дээрээ вэбшэ ширээ байрал дээрээ. За одоо энэчнээс бүгдээрээ мөрийг сайхан юу агаад мөрөө бүр ингээд хавчаад тэгээд цээжиг унгаж өгнө. За амьсгал гаргаад мөрийг хавчаад цээжиг унглаа. Амьсгал авахдаа далыг сайхан тинэлгээд дээшээгээ сунж өгнө. Амьсгал гаргаад мөрөө авчлаа. Амьсгал аваад далыг сайхан тинэлгэж өг. Гаргаад мөрийг хавчлаа. Амьсгал авахдаа далаа тинэлгэж өг. Амьсгал гаргаад мөрийг авчлаа. Гаргаад далыг сайхан тинэлгэж өг. За одоо яг далаа тинэлгэсэн тэр мэдрэмжээ ажиглаарай. Маш сайхан идэвхтэй, дал идэвхтэй их тийм ядархааргүй байгаа тий. А гэтэл мөрөө авчсан яг энэ үед маш хурдан дал ингээд ийм эвгүй байдалд ороод ядарч эхэлж байгаа. Тэрийг ажиглаарай. За тэгэхээр ерөнхийдөө йогийн байрлуудыг хийж яхад мөрийг ингэж юусаа хавчихгүй, дал маалаа ингэж буулгахгүй дандаа сайхан тэнийлэгч гээд. Ялангуяа доошоо харсан нохоо байрлал дээр яг энэ тэгээд нөгөө планк банз байрлал дээр тий яг сайхан дал мөрөө дээш нь нээгээд ингэж барих нь байна. За одоо энчнээсээ бүгдээрээ юу яа амьсгал аваад баруун гараа урагшин сунгаж үгэй. За энэ чинь амьсгал гаргаж тайвширж агаад дахиад амьсгал авахдаа зүүн хөлөө хойшин жийж үгэй. За ингээд гарынхаа үзүүрээр урагшаа жийгээд хөлөөрөө хойшоо жийгээд амьсгал гаргаад өвдөг тохоо нийлүүлээ дээш нь татлаа. Дахиад амьсгал аваа сунлаа. Тав удаа хийн. Гаргаад нийлүүлж үгэй. Амьсгал аваа сунлаа. Гаргаад өвдөг тохоо дээш нь сунглаа. Амьсгал аваад сунлаа. Гаргаад өвдөг тохоо дээш нь татаад үг амьсгал аваа сууны. Гаргаад өвдөг тохоо дээш нь татлаа. Дахиад амьсгал аваад одоо сунжаагаад гаргахтай хойтлынхоо шагаанаас бариад тэгээ амьсгал аваад дээш нь хөлийг дээшэ жингээ цээжиг сайхан дэлгээд тэгээ сайхан хажуугийнхаа баруун талынхаа цээжиг сайхан дэлгээд өгнө. За та энэ ч тогтохгүй байх юм бол матрасныхаа дунд хараад харцаа тогтооч. Тэг юм бол илүү хялбар хийгдэнэ. За одоо айжмхан хөлөө булгаад гараа болгоч үгүй. Одоо зүүн гараа урагшин сунгаж өгнө. Баруун гарынхаа алхыг хараарай. Дундлын хуруу чанх урагшаага эсвэл баг зэрэг гадна тишээ. Тэгээ зүүн хойл хөлөө хойшин чийж үгүй. За идэвхтэй жийж агаад амьсгал гаргаад өвдөг тохоо дэйсэн сунлаа. А биш татлаа. Амьсгал гаргаад аваад суны гаргаад өвдөг тохоо хөв. Амьсгал аваа сунлаа. Гаргаад өвдөг тохоо. Амьсгал аваа сунлаа. Гаргаад өвдөг тохоо. За одоо амьсгал аваа сунлаа.
гараараа урагшаа суунаад хөлөөрөө хойшоо жийж үг. Амьсгал гарахтаа хойтлынхоо шаанаас барьжгаад тэгээ хөлөө дээш нь сунгаад үг. За тээж маш сайхан дийлэгдэж байгаа. Тэгээ хөлөөрөө итвэхтэй жийгээд өгөөд харцаа матрасны хадуунд тогтооч. Тэгээ сайхан амьсгал жийгээд хайл болох дээшгээ сайхан жийгээд өгнө. Цээжийг дэлгээд өгнө. Дал мөр хэрхэн итвчж байгааг ажиглаарай. За аажимхан буулглаа. Хөл хараа буцааж тавиад тайвшри. Одоо аажимхан хоёр өвдгөө салгаж агаад үлмийг нь нийлүүлээд хоошоо хөөхт байдал руу оръё. Дуух матрасн дээр гарыг сайхан урагшаага сунганга мөрөө сайхан хоош нь татаад үг. Тэгээ амьсгал жигэд хүүхэд байрал дээр хүзүү толгоогоо амранга яг энэ дал мөр гарн дээрээ ажиллаад өгдөг байгаа. Тэхийн бол таны нурууч сайхан сунна, дал мөрчинч сайхан итгэвчэн, цээжинч чинь уурталч гисэн бас сайхан итгэвчэж өгч байгаа. За жоохон хоёр гарынхаа дунд хараад одоо нөгөө алгаа ажиглах бүгдээрээ алгаа аль болох дахиад матрасны дээрээ сайтар дараад таван хуруугийн сайхан таван тийш болгож аваад тэгээ амьсгал аваад доош харс нохоргоорой. За толгой хүзүүгээ сул хайж агаад тэгээд одоо нөгөө гарынхаа буулгыг гадна тийш нэргүүлж өгнө. Тэгээд дал мөрөөрөө доош нь дарж өгнө. За сая дал мөр ярьжсэн болохоор одоо илүү гой дал мөр ойлгож доош нь дарж байгаах гэж бодож байна. За тэгээ ходоод хөвлийгээ дотгош нь татж агаад өвцгөө дээш нь өргөдөг. Амьсгал авч гаргаад тайвш. За одоо ажиглаж байгаа бол доош харсан дохон дээр бидний дал мөр маш сайхан итвчж өгдөг. Нуруу сунахын хэрээр нуруу сунж байгаа мөртлөөсөө маш гоё булчингууд нь итвчж өгдөг. Тэгээд цээж маш гоё дэлгэгдэж өгж байгааг анзаарч байгаа. Тэгэхээр доош харсан дохоо маань бас дал мөрөн дээр маш гоё одоо баг имчилгээ болдог гэж хэлж болно. Тэгээд таны нөгөө нэг бүхтгийгөөд исэн нуруу чинь хамаг техни чинь цусан хангамжийг боогод исэн бол яг энэ үед тарих руу маш сайхан цусан хангамж явагддаг байгаа. Гаргаад тайвшрий. Аажмхан хоёр гарынхаа дунд үндийгөө тарлаа. Тэгээ алгаа сайхан матрасн дээрээ тавьж агаад аажмхан өвдгөө доошлуулад тэгээд сүхүрт сууж агаад хошоогоо гараа явуулъя. За одоо хоёр гараа өвдгөн тушаанаа тавиад алгын дээш нь харуулж агаад за тэгээ нүдэнд хандж агаад бүгдээрээ алгаа шуу тохой буглаг мөр далаа ажиглаад үзье. Таны гар нэг сайхан сая тасгал хийгээд ажилласан мөртлөөсөө нэг сайхан амарсан мэдрэмж төрж гин үү? Эсвэл цутсан мэдрэмж төрж гин үү? Эсвэл аль нэг газар нь ингээ хатгаат ч юм уу ингээ таагүй мэдрэмж үүсэж гин үү? Тэрийгээ сайхан ажиглаарай. Хэрвээ энэ тент чинь хатгаад таагүй мэдрэмж үүсээд байх юм бол яг тэр хэсэгт чинь таны булчингийн чангарал буюу булчингийн одоо тэнцвэргүй байдал үүссэн байгаа гэсэн үг. Тэгэхээр та цааш цаашдаа тэрэн дээрээ ажиллахыг хичээгээрэй. За нүдэнд хайсан бол нүдэнд нээж өгч болно. За одоо бүгдээрээ үргэлжлүүлээд уяатаагаар сайхан цээж мөрөө дэлгэцгээе. За ойрхон уяагаа бэлдсэн бол уяагаа аваад за тэгээд хэрвээ бэлдээгүй бол уяа эсвэл юу нөгөө бүс тий мурчээс нэг тийм уяа шиг зүйл олоод авчихна. За тэгээд одоо бүгдээрээ сайхан сая нилээн дал мөрөө гоё халаацсан байгаа юм чинь одоо сайхан далаацын нэмгэхэд үзье те. За хоёр юугаа уяага барихтаа хоёр гар чинь хойшоогоо ингээд чөлөөтэй орохоор ийм хол уяага бариад өгнө. За тэгээ мэдээж хэрэг хамгийн хязгаартаа те хийх ойртохно тэрийг мэдж байгаа бариарай. За одоо бүгдээрээ уяага барьсан байгаах гэж бодож гээ. Амсгал аваад гараа дээш нь сунглаа. Гаргаад хоош нь амьсгал аваад хойноос дээш нь сунглаа, гаргаад урагшна. Амьсгал аваад дээш нь сунглаа, гаргаад хоош нь. Дахиад амьсгал аваад
хойноос дээшээгээ сунгалаа, гаргаад урагшин. За яг энэ мэтчлэнгээр дахиад 5 удаа хий. Амьсгал аваад хойноос хойшоо сунг, сунгаж байгаа дээшээгээ. Тэгээ урагшаага хөп. Урагшаа болоход бол гайгүй аас тээ. Дээшээгээ сунгаад хойшоо сунгаад одоошно. Дахиад хойноос хойшоо уяага өгөх гэж байгаа юм шиг сун сунгаад дээшээгээ сунглаа, гаргаад урагшин. Тэгээ дахиад дээшээ сунгана, гаргаад хошин. За ажимхан одоо гараа сул тавиад үзье. За тэгээд мөр далаа ажиглаарай. Маш сайхан далаацсан нэмэгдсэн байгаа тий. Ингээд бүгдийцэн байсан уу ч одоо өөр ирэхгүй сайхан тэнийж өгч байгаа. За үргэлжлүүлээд бүгдээрээ одоо манай өнөөдрийн хичээлийн эхлүүлэн байрлал буюу гомука санаа үзнэ. За гомука санаагаа яаж хийх вэ? Яга баруун мөрөн дээрээ тавьчих. За тэгээ баруун мөрөн дээрээ тавьжгаад юу яа амьсгал аваад баруун гарыг дээш нүргэн. Мөрийг доошлуулангаа гарыг дээш нүргэн. За одоо гарынхаа үзүүрээр дээш сунаарай. Сунд сунд сунжаад зүүн гараараа буулгын сайхан дотор тийш нэргүүлээд үү. Автоматар, механикаар. За тэгж агаад гарааг хойш нь явуулаад дал мөрөн дээрээ авчираа тавьчих. За тэгээ зүүн гараа хажуу тийш нь сунгаж агаад доош нь ингээд сунг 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 сунгаж агаад тэгээд хөп нуглаад за таны гар хүрчээвэл сайн байна. Гар хүрхгүй авах юм бол уяанаасаа ингэж барьж агаад тэгээд сайхан уртлынхаа яг энэ баруун өргсөн тохоо аль болох тийш нь нэгэд үг. Тэгээд доотлынхаа гараар татаад үг. За хэрвээ нийлж авах юм бол сайхан чагтлж агаад хөп аль болох дээдлийнхаа тохоог дээш нь болгоод доотлынхаа гараар татаад үг. Тэгээд хамгийн гол нь амьсгал чигэд тийм ээ. Хэрвээ таны амьсгал чигэд явах юм бол нөгөө зангирсан байгаа булчингууд чинь гоё тайвширч өгнө гэсэн үг. Амьсгал хаагтгал юм бол тэгээд юу йога болно тийм. За энэ ч нэг сайхан амьсгал авч гаргаад дахиад нэг 3 амьсгал барья. За одоо нөгөө хэрвээ уянаасаа барьсан бол хамаг хүчээрээ татаад байваа. Тийж татахгүй штэ. Зүгээр хөнхөө зөөлх нэг 40% идэвхтэйгээр татна гэсэн үг. Тэгээ хамаг юмаа татаад бүр эвгүй байдалд орволч бай. За энэ ч нэг сайхан амьсгал авч гаргаад сүүлчүүд амьсгал авлаа. Гаргаад тавьширээ. За одоо зөөлхөн гар хоёр гараа суллана. Тэгээд айжимхан буцааж тавиад. За тэгээ хоёр гараа сайхан унжаа биеийнхаа дагуу сул тавьж агаад ажиглая. За одоо эсрэг талдаа. Нөгөө уяагаа аваад зүүн талынхаа мөрөн дээр авчиж тавьчих тэ. Тэгээд зүүн гарыг дээш нүргөөд мөрийг доошлуулангаа гараараа дээш сунна. Сунаараа манайхаа сунна шүү. Сунжаж илүү гой байралд орно тийм ээ. За тэгээ баруун гараараа энэ бугалгаа дотор тийш нь эргүүлчих. Чин бүр сайхан ингээд эргээд өгч байгаа зү. Тэгээд хоошоо дал мөрөн дээрээ тавилаа. Тэгээд баруун гарыг сайхан хажуу тийш нь сунгаж агаад доош нь сунглаа. Сунгаараа манайхаа сунгаараа. Тэгээд хоош нь явуулаад гар үрж авах юм бол ингээд сунгана. Хүрхээргүй авах юм бол одоо уяанаасаа сайхан барьж агаад доотлихоо гараар баг зэрэг татаад үг. Тэгээ одоо энэ үед чи хэрэв толгойч урагшлаад авах юм бол нөгөө хүзүүгээр хоош нь ирүүг бүр сайхан хоол руу ойртуулдаг. Тэгээд ингээ хоош нь татаарай. Тэгээ сайхан амьсгал авч гаргаад хэрэв одоо цээж чин дагцсан ингээсээ явж авах юм бол ходоод гизээ дотогшно. Хөп татаад тэгээ ингээ татаа төхөн. За энэ ч нэ дахиад 3 амьсгал байна тийм ээ. Сайхан гүнзгий уужуу амьсгал аваад ужаа амьсгалаараа барьсан ч болно. За энэ маань гомука санаа буюу үхрийн толгой гэдэг нэртэй байрлалын гарны хувилбар байгаа. За сүүлчийн удаа нэг сайхан гүнзгий амьсгал аваад гаргачих. За зөөлхөн гараа суллаад тавилаа. Хойдлын гарыг суллаад алгын урагш нь харуулаад тэгээ сайхан нүдэн анж аваад хоёр гараа ажиглаад үцээ. Сайхан гүнзгий амьсгал авч гаргаад мөрөөч гэсэн ажиглаад үцээ. За одоо сайхан бидрийн
яг өөрийн маань хэвийн байршил маань нэлээд гой засагдсан байх гэж бодож байна. Ер нь нэг урагшаа явахгүй би айл болохоос сайхан тинэмэр санагдчихж байгаа. Тиймэрхүү байралд ирж байгаа. За ингээд өнөөдрийн маань хичээл үгээр өндөрлж байна. Бүгдээрээ өнөөдөр дээд мөчтөдөө танилцаад тэгээд энэ бүхтээгөө дагаа нуруу зүг хэрхэн сайхан буцааж тэр байгалийнх нь сайхан тэгш тэр байрлал руу аваачих тухай үзлээ. За тэгээ хэрвээ та ажил дээр ч юм уу те ингээд нэгэн бүхтээгөө урагшаага болоод ингээд жоохон байрлал таныг зовоогоо тайх юм бол энэ хүү видеогоо дахиж үзээд тэгээд нөгөө түрүүний эхлээд эхэлсэн шүү дээ те сунаж мөргөхөөс эхлээд сая гомука санаа хийх хүртэл энэ хичээлээ үзээд тэгээд өөрийгөө би махуу тийм байршлыг тата байршил руу аваачиж агараа. За хичээлээ өдөө болтол үтсэн та бүхэндээ баярлалаа. 7 дахь өдөр маань ингээд үгээр өндөрлж байна. Би маш их баяртай байгаа. 7 дахь өдөр хүрчлээ. Та бүхэн ч гэсэн 7 дахь өдөр хүртэл ингээд намайг өдөр болгон үзэж байгаа бол би төөл их баяртай байна. Хэрвээ та үзэж яваа бол алгасалгүй үзэж байгаа бол над руу юу бичээрэй. Private message-тэй PM бичээрэй. Тэгээд ямар санагдчихээн те ямар ч гэсэн үзэж байгаа гэдгээ ядаж хэлээ. Тэ намайг илүү олон хүн үзэж байгаа юм чинь би тэр хүмүүсийн төлөө гэд би улам илүү сайхан мэрих болно. За баярлалаа та бүхэндээ. Намасте.